хэд хэдэн бас тодруулах юм байгаа санал хэлдэг юм одоо. Ерөнхийдөө зөвхөн хүн амын удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах гэдэг энэ одоо агуулгаар нь бол энэ тогтоолын төслийг бол дэмжчихмээр байгаа. Гэтэл тогтоон хүн амын бодлогын асуудлууд холилдоод ороод ирэхлээр бас дэмжих бас боломжгүй юм шиг болгохтой байгаа. Яг хүн амынхаа удмын сангийн аюулгүй байдлын холбоотой асуудлыг энэ тогтоолоо оруулж гаргаад хүн амын одоо тэр бодлоготой холбоотой асуудлыг нөрхөөд дараагийн тэр гэр бүлийнхаа хуулмууд босдод асуудлаар нь зохицуулаа явах юм боломжтой юм зүйл харж байна. Хоёр дахь асуудал нь бүтцтэй холбоотой асуудал дээр би бас дэмжихгүй байна. Одоо бол манайд бүтц бол багтаагүй. Гэхдээ ажлын уялдаа холбоог сайжруулах асуудлууд байна. Манайх одоо яадаг соёлын тухай хуулиндаа энэ угийн бичих хөтлөхтэй холбоотой асуудал соёлын тухай хуулинд оруулсан юм байл. Монголчуудын одоо өв уламжлалт гэдэг утгаар нь ойлгоод тэгээ соёлын тухай хуулинд оруулт. Тэгээ соёлын яам энэ ч юм анхаардаг бо анхаарал хандуулдаггүй. Өн хүчч одоо байхгүй. Тэгээд энэ ургийн бичгийг чинь хэрэгжилтэнд одоо хэрэгжүүлэх асуудлыг боловсруулах юм аарсна гэдэг. Ингээд энэ уйл ажлын уйлтой холбоо төрийн байгууллагуудын ажлын уйлтой холбоотой асуудлууд байгаа. Хиний шиг үүрэгт байх үү гэдэг асуудлыг энэ зөв шийдчихээр байна. Хэрүүлийнхэн тухайн хууль ерөөс угийн бичиг хөтлөгч нь бол иргэн бүрийн үүрэг гэдээ байгаа юм л да. Тэгээд одоо хэрэгжихгүй яваад байгаа. Хоёр дахь асуудал нь тэр ургийн овог одоо шинжлэх асуудлыг дахиж одоо ярих уугүй юу гэдгийг бид ч бол 10 гаруй жилийн өмнө бүгдээрэл одоо мөнх цэцэг гişüüний ургийн овгийг авсан шүү дээ. Бүгдөө дийлэнх нь борчгон овогтон болцсон. Тэг одоо дахиад энэ одоо овгийг одоо шинжлэх дахиад одоо энэ чинь иргэдийн бичиг баримт төрчгээс авахгүй бол асах одоо бас цаг завлаа зарцуулна. Энийг одоо ирж хамаар. Гурав дахь асуудал нь тэр хүн амын бодлоготой олон бат асуудал нь өөрчлөлөд мөрийн хөтлөрт бол зүгээр олон өрх олон ам бүлтийн өрхийг татрын бодлоор дэмжинэ гэсэн юм зорилт бол орж ирсэн. Тэгэхээр энэ орон сууц толботой асуудлыг нь бодоод эсвэл бүр одоо хасаад хойш төлөе, гэр бүлийн хуулинд оруул, эсвэл оруулна гэвэл орон сууц толботой асуудлыг нь хасаад орон дотор өрхийн чин зэрэг гүшүүн 1 минут нэмж үгэ. Яг хэрвээ дэмжил одоо тэгээ байнгын ороо тэр бол ярих болов. Хэрвээ байнгын орон дор ярих юм бол тэр хүн амын бодлоготой холбоотой асуудлыг энэ удаа бол орхиод нийгмийн хамгааллынхаа бодлоготой уялдуулах, гэр бүлийнхээ хуйлтад уялдуулах чиглэлээр бол дараа нь жичүүл ярьж болох юм. Заавал одоо энэ удмын сангийн холбоотой асуудал хүн амын бодлогын асуудлыг оруулаад 6 ам бүлээс дээш одоо ам бүлтийн өрхийг орон сууцчлах гэж одоо бид ярьмаар гоо. Хэрвээ олон ам бүлтийн өрхийг дэмжих бодлого баримтлан үз засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусцсан ам бүлийн тооноос дамааруулаад одоо татрын хөнгөлөлт чөлөөт одоо өзүүлнэ гэсэн мөрийн хөтөлбөр бид тусгасан шүү дээ. Энэ одоо зорилттой хайр солиож явж байна. Эсвэл ерөөсөө энэ хүн амын бодлоготой холбоотой асуудлыг хасаад гэр бүлийнхээ хувьд бусад нийгмийн хамгааллын бодлоготой уялдуулаад явах юм. Ингиж явнаг бол одоо бас энэ тогтоон төслийг дэмжих одоо боломжтой гэж үзэж байх суртай бол байна. За, Тэмүлэн гүшүүн. За чин зэрэг гүшүүд баярлалаа. Тэгэхээр бид нар яг хуу тодорхой таны хэлсэн саналуудыг бол одоо байнгын орон дээр хилцгсгэн дэмжсэний дараа бол одоо өөрчилж найруулад одоо хийгээд явж болох байхаа. За ерөнхийдөө түрүүн бас Сүхбаатар гүшүүний хэлсэн саналч байгаагаа бид нар бол ерөнхийн 1-3 дээрээ бол энэ хэрэгжлийг хангах удирдан зохион байгуулагч гэдэг юм хэл тах үүрэг би төрийн бүтцийг бий болох гэдэг томьёолоор бол оруулж гисэн. А хуу хөний ихтгэл үнэлэл бол яг зүгээр мэрэгжлийн судлаачтай хэлж байгаагаар аюулгүй байдлын зөвлөлдөр гэдэг юм уу тодорхой хүрээлэнгийн статустаар ямар нэг байдлаар тогтвортойгоор байнгын байх төр институц бүтцийг бол бий болох нь зүйтэй л гэсэн саналыг бол хэлээд байгаа. Тэгэхээр бидний энэ бас бид нар бас энэ асуудлыг хэлцүүлгийн явцад шийдэд явж болно гэж бол бас харж байгаа. За саяын ерөнхийдөө одоо бидний энэ орж иж байгаа тогтоолын төсөл маань бол гол үндсэндээ 91 оны ерөнхийлөгчийн 60 дугаар зарилгаас хойш гарч байгаа ерөнхий цогц нэг юм бодлогын шийдэл болох гэж л хийж байгаа одоо баримтч байгаа. Тэгэхээр энэ дээр бол саяын тэр сэргийлэх одоо цус ойшлт буюу удмын санг хамгаалах энэ гол үндсэн гурван арга хэмжээг бол гуруулан гин авъя. За угийн бичиг болоод авгын нэштэй асуудлуудыг шүндэж явъя. Гэхдээ мэрэгжлийн судлаач нар бол энэ шийдвэр гаргаад цааштай ямар арга хэмжээ авах бол шийдэд явах байх. За энэ асуудал дээр ч гэсэн одоо энэ генетикийн судалгаа шинжилгээг хөгжүүлэх гэдэг юм уу генетик хөгжлийг дэмжих асуудлууд тусгаж орж иж байгаа. Дээрээс нь одоо юу гэдгийг мэрэгжлийн бүтэц болсон үчин эрүүл мэнд нөхөн өрчхөө гэр бүл хүн ам дотоод гадаад шилжилт хөдөлгөөнч гэдэг юм уу асар том одоо олон салбарын уялдаа холбоог хангах нь зайлшгүй шаардлага бол байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ тогтоол бол ерөнхийдөө бүх энэ хүн амын удмын санд нөлөөлж байгаа энэ гол асуудлуудыг энчээ базаж тавиад энэ дээр цаашдаа бид нар анхаарах цаашид одоо зураглалыг бол энэгээр бий болгож өгч байгаа л гэж тав хүмүүс манаас ойлгоорой гэдгийг бол хүсэх байна. Тэгээд
одоо чинь саяын тэр хүү хамт олботой гэдээ аваад үсэх юм бол яг өнөөдрийн байдлаар бол бид нар төрийнхөө бүтцтэй ч гэсэн ер нь бол нэг анхаарах зайшгүй шаардлага бол байгаад байгаа. Саяын чинь соёлын ам гэдэг одоо жин зэрэг гүшүүний хилдэг яг энэ ургийн бичгийн зөвхөн соён гэгэрүүлэх асуудлыг л гэж ярьж байгаа. Сурчлах гэдэг юм уу, ухуулан таниулах гэдэг юм уу. А буцаад анхан шатан дээр очихоор За. Гүшүүд асуулт асууж хариулт